Эрүүл мэнд гоо сайхныг хамтд нь хамгаалах Мэрэж эрүүл мэндийн даруулга дотуур хувцас Монголын хэрэглэгчид нэвтрээд 9 жил болж байна. Эмэгтэйчүүдийн дунд чанар тухтай бүтээгдэхүүнээрээ танигдсан Мэрэж группийн хятад талын төлөөлөгч захирал Монголд иржээ. Мэрэж эрүүл мэндийн даруулга дотор хувцас нь бие дэвтэйхэн төдийгүй бүсгүүчүүдийн хий шар бадганыг тэнцвэржүүлж хаван бууруулахад дэмжлэг үзүүлдэг. Эмэгтэйчүүдийн дунд танигдсан энэхүү бүтээгдэхүүний нэр хүндийг ашиглан ижил төстэй хурамч бараа зах зээл дээр худалдаалж байгаа хүмүүст таслан зогсоох шаардах бичиг хургуулж бүтээгдэхүүний нэр хүндийг унгаахгүй байхыг Мэрэж группийн захирал онцоллоо. Та бүгд сайн байцгаана уу? Мэрэж-ийн нийт хэрэглэгч бүсгүүчүүдтэй мэдчилж байна. Мэрэж группийн захирал Мэри байна. За Мэрэж бол бүсгүүчүүдэд гоо сайхныг хүргэдэг брэнд. 2018 онд анх Монголд нэвтэрснээс хойш маш олон охид бүсгүүчүүдийн таашаалд нийцсэн. Гэвч харамсалтай нь сүүлийн үед брендийн нэрийг барин хуурамч бүтээгдэхүүн их борлуулж байна. Бид үүнтэй хатуу тэмцэнэ. Мэрэж бол эрүүл мэндийн бүтээгдэхүүн учир бүсгүүчүүд маань хуурамч бүтээгдэхүүнд хууртаж хохирохыг бид хүлээн зөвшөөрөхгүй. Тэрээр энэ завшааныг ашиглан Монголын хэрэглэгчидтэй уулзах салбар дэлгүүрүүдтэй танилцжээ. Мэрэж эрүүл мэндийн даруулга дотор хувцас нь мөн арьс унжиж сулархаас урьдчилан сэргийлэхийн зэрэгцээ давууны ширхэг бүрт нь эрүүл мэндэд тустай германий болоод коллаген шингээсэн онцгой бүтэцтэй бүтээгдэхүүн юм. Оригинал бүтээгдэхүүн, үйлдвэрийн бүтээгдэхүүн бол хайрцаг савг ямар ч гэмтэлгүй, мөн энэ бар кодууд нь яг ингээ гэмтэлгүй байвал энэ дотор бүх мэдээлэл нь өгдөг хгүй. Одоо Мэрэж бүтээгдэхүүн тэнд үйлдвэрлэгдсэн, тийм загварын, тийм арцмаар одоо тэгээд хэн худалдаж авсан тэр мэдээллүүд нь бүгдээр байдаг учраас ямар ч гэмтэлгүй тийм сайхан хайрцаг савтай ориг бүтээгдэхүүнээ та бүгд минь Мэрэж Монгол компани салбаруудаар хурж ирж үйлчлүүлээрэй. Бянши чулуу нь болохоор одоо голын хийг болон умайн хүйтэн хийг тэнцвэрийг аягүй сайн барьж өгдөг. Германиум элемент маань болохоор цусны эргэлтийг дэмжиж өгдөг. Тэгэхээр арьс сайхан чангардаг те. А ер нь бол яг хий шар бадганы тэнцвэрийг сайхан бариад ирэхлээр хүн ер нь яад хавангаа аягүй сайн гадагшлуулдаг. Тэгэхээр манайх нэг хэсэг чинь бас ингээд тураадаг боди гэж бүр алдарсан шүү дээ. А яг үүндээ бол хаван сайн хөөж өгдөг. Яг таны эрүүл мэндийн балансыг сайн барихад чинь тусалдаг юм аа. Мэрэж Монголын аль биесны дэлгүүр нь 9 жилийн огоо тохиолдуулан 200 мянган төгрөгийн худалдаа авалт бүрт 299 мянган төгрөгийн босын урагтай хөл халбаржуулдаг, судасны бүдүүрл үүсгэхээс сэргийлдэг тэрко бэлгэнд өгнө гэлээ.